Чамаарч юу бодогдож юм даа. Би зүгээр боддог толгой дотор амар их төлөвөө гаргадаг. За ингэн би бүх аргыг мэдж байгаа. Хэрхэн миний асуудлуудыг шийдвэрлэхийг би бүр хамгийн сайн мэдж байгаа. Тэгээ би төлөвлөгөө гаргаж байгаа. Бичиж байгаа. Гэтэ би үйлдэл хийхгүй байгаа. Тэр л амар том асуудал юм. Ой, зөв цаг нь ирэхээр хийгдэх юм болов уу? Би баг тэгж бодоод баг 2 жил болчихсон. 2 жил болж. Зөв цаг нь ирэх гэдэг бол зүгээр шалтгаал гэж бодож байгаа. Хүмүүсийн тавьждаг шалтгаал. Тийм. Тэгэхээр би зүгээр залхуу үйлдэл хийхгүй мэдгүй. Залхуугаас гадна нөгөө айдас гэдэг юм мэддэг шүү дээ. Тэрнээс болж байгаа. Тэр нь бол би хамгийн том асуудал залхуул гэж бодож байгаа. Би айгүй залхуу. Залхуурал гэдэг definition-ыг тодорхойлох гэсэн чинь шууд айдастай холбогдож байна. Яа тэгэхээр ингээд үйлдэл хийхээс айх айдас шүү дээ, тий. Comfort zone-оос гарах айхаа заахгүй. Ямар нэгэн тохгүй мэдрхийг хүсэхгүй байхын тулд залхуурч байгаа шүү дээ, тий. Гадаад хэл дээр ялангуяа ном уншина гэдэг чинь толгойгоо ажилуулна. Ойлгохгүй гарвал би энийг мэдэхгүй ямар дэ мангар юм бэ, мэдлэхгүй юм бэ гэж өөрийгөө зүхэн нэгдүгээр. Хоёрдугаарт ойлгохгүй байгаа тэгэл угаасаа тэндээс үйдэлт эхлэн гэж comfort zone-оос гарахыг хүсэхгүй. Гарчвал ямар юм байгаа вэ гэдгээс айх айдас. Тэгээд өөрийгөө тухайн зүйл хангалттай бусыг мэдрэхүй гэдгээс айх айдас юм байна. Миний хувьд нөгөө хийхээс өмнө шантарчгаар бас нөгөө сөрөг үзэл бодолтой байхаар залхуурчдаг гэх юм жоохон. Нөгөө их юм төлөвлөд ямар их хийх юм бэ гингүүт цаанаасаа би маань залхууруулад эхэлчихдэг. Тийм залхуурлын гормон гэж байдаг бол яг ялгаруулад эхэлчихдэг юм санагддаг. Алмаац шиг тодорхой биш байхаар ингээд залхуу өрөөддөг. Бүх үйлдэлүүд нь яг энэний яг мэдчихээр за яс хий гэж бодогдоод яг тодорхой бос ингээд тэгээд гэдэнгүүт залхуу өрөөд ёо. Тийштэй одоо ингээд за тухайн экшнийг авах гэж гэдэг чинь ямар нэг энерги зарцуулсан, цаг хугацаа зарцуулсан надаас байгаа бүр хамаг юм зарцуулж байгаа шүү дээ. Тэгээд тэрний дараа нь гарах үр дүнг нь мэдгүй, амжилттай болох, амжилтгүй болохыг мэдгүй, яаж нөгөө надад ажиллахыг мэдгүй болохоор үйлдэл бас авахд амар хэцүү болоод ирэх байх. Хэрвээ яаж ч нөгөө нэг ингэдэг штеп. Бидний нөгөө хүсэж байгаа үр дүн чинь ингээд нэг хийгээд нэг том алхам аваад тэр гардаггүй штеп. Жижиг степээр жижиг ядаргаатай ажлуудыг, ядаргаатай зүйлүүдийг ингээд жижигээр хийжээж урт хугацааны дараа үр дүнд хүрээд байгаа болохоор тэр нь л ер нь хамгийн том проблем баг. Гэтэ уг нь эднийг бид мэдж байгаа штеп. Жижиг степ явсараа байгаад алсын зайнда амар том амжилтанд хүрнэ гэдгийг мэдээд байгаа хэрнээ тэрийг хийхгүй байна гэдгийг нь миний толгойд асуудал байна л гэж би бодож байгаа. Би өөрөө асуудал юм байна. Тийм. Тэрний бас тийм болов уу? Энэ асаад унтраад байгаа хгүй юу? Нүлээ товчин ханаа үлээ. Унтарчлаа. Shit. За нэг хинтээ дамжуулаач. Яг ийм байдлаа амар удаан хугацаагаар амьдэрсэн баг. Тэгээ ингээ бүр ингээ тасцсан. Нэг юм гараад ирээ бууж өгөө, ингээ насан туршдаа баг ингээ явцсан байгаа даахгүй юу? Миний хувьд. Тэнгүүд энэ ингээ зүгээр л хэвийн баг habit болсон. Тэгээд тэрнээс болоод би жоохон өөртөө жоохон дургу байгаа. Ойр үед. За одоо амжилттай талаа яриа л та. За ямар нэгэн залхуурхийг хүссэн ч үр дүнг нь угаасаа гоё байна гэдгийг мэдж байгаа. Тэгээд цаг хугацаа шаарна гэдгийг мэдж байгаа. Тэгтээ чиний хийсэн үйлдэл юу вэ? Номоо бичлээ. Яа. Одоо залхуу хүрээл байгаа. Гэхдээ хийгээд бараг 80 нөгөө ахад эхлэх гэдэг хэлсэн. Ихэлсэн одоо яг гоё монгол хэл дээр хийж байгаа. Гэхдээ бас залхуу яалч хүрээд байдаг юм байлээ. Тэгээ бас ийм нөгөө бүтээлч ажилд илүү залхуу хүрдэг юм санагдсан. Одоо нэг энгийн математик тоомо бодохыг удаа шууд хийчихье гэж санагдаад бүтээлч жоохон нэг тархиа ажилуулад жоохон бодох гэхээр залхуу өрөөд бэжшээж баамаар санагдаал юм идмээр санагдаал явчихдаг. Би бол надад чинь шууд яг надад ийм юм бас зөндөө тохиолдог. Энийг бол зүгээр л нөгөө хийж байгаа юмаа хитрхи төгсөхийн тулд тэр төгссөн маань надад ирэхгүй байгаа учраас тэр ширийг тэрнээс өмнө залхуурчаад байгаа байхгүй юу? Йоо, төгс гэдэг үг нэр бүр амар. Нөгөө нэг саяны Dior-ын шинэ креатив директор тэр залуу тэгээ хэлсэнсэ төгс гэдэг бол зохион бүтээгчтэй төгсгөл гэдэг. Яа, зохион бүтээгчдийн хувьд гэлтгүй бүхний хувьд төгсгөл хаа. Бүр яг perfection-ыг хайж эхэлсэн цагаас эхлээд ер нь чи бол бүтээлч байха болно. That's true. Яг perfection байхыг хүсээд эхлэх
эхлэнгүүд шууд burn out болдог штеп. Шууд хийхийг хүсгээ болдог. Хийхээс илүү нөгөө search хийгээд явцдаг штеп. Тэгээд тэрэндээ хамаг энийгээ зарцуулаад тэгээд дуусчихдээ штеп. Бас сурж байгаа зүйлс яг наадах чинь гараас гарч байгаа бүх юмдээ appreciate хийгээд зүгээр л. Тий, that's me. Тэгээ юу гэж энэ миний төгс гэж сормоор байгаа байхгүй юу? Тэгээд эсэж хэл бодогдож байгаа зүйлээр их хвчлэн юуны талаар бодоод байгаа вэ? Өөр танд хэдэн жилийн өмнө байсан бодол өөрчлөгдсөн тийм зүйл байдгүй одоо итгэл үнэмшилж өөрчлөгдсөн. Өөрийнхөө мэдэрч байгаа мэдрэмжийг дандаа үүсгдэг гэсэн. Энэ мэдрэмжийг би худлаа гэж боддог гэсэн. Дандаа нөө тархиараа шийдэх гэдэг гэсэн. Юм болгоныг баланстай ойлгох хэрэгтэй байгаа байхгүй. Одоо ингэ хитрхи ингээд би юу бодчих чинь ингээ өөрийгөө чагнаад ингээд эхлэн чинь сүүлдээ бас нэгэн excuse болж хуурж байгаа байхгүй. Тэгээд би өнөдөр өсөхгүй. Маргааш л. Өнөөдөр миний те менталли ингээд айгүй broken байна те. Тэгэхээр би угаасаа энийг хийж чадахгүй гэдэг ч юм уу. Жохон жаа тэр тал руугаа хазаах гэдэг. За чинийх юм байна. Юу өөрчлөгдсөн? Миний хувьд би өмнө нь юм бусад ямар нэг одоо зүйлс дээр хатуу үзэл баримтлалтай байдаг гэсэн байхгүй ертөнцийн гэж юу вэ одоо тэ ингээл ер нь ингээл хайр дурлал мурлал ер нь тиймэрхүү юм дээр яг тогтмол нэг хэв шинж бодогддог байсан. Бусад хүний хэв шинж нэг орж ирдэггүй гэх юм уу? Тийм одоо уян хатан биш. Ойлгохыг хүсдэггүй ч юм уу те. Одоо фильтрлүүгөө оруулдаггүй бүр ингээд явуулсан. Ингээл явуулаад окей гэх. Бусдыг нэг сонсоод байгаа ярныг сонсдоггүй байсан. Оруулдаггүй байсан сэтгэл дотроо. Одоо бол ингээд жоох уян хатан болж эхэлж байгаа. Хэлж байгаа. Тийм ээ ер нь тийм шүү. Тий сүүлийн 1 жил би ч гэсэн чиний хувьд бол анзаарсан л юм байна. Тийм байна. Тэгээ яг хоо энэс гадна зөндөө бодлоод байгаа. Тэгээд сүүлийн үед бол би ч том хүн юм байна гэдгийг амар ухаарад байгаа шүү дээ. Туркууд ямар зэвэн байна аа. Надад тэр туркууд амар зэвэн байна. Танад нөгөө юугаа хэлсэн авснаа. Тийм тэр бол яаж ч гэсэн тэр юу харагдаад байна. Агтаа гэж хэлсэн. Миний эргэн тойронд ингээд дандаа надаас нэлийн дүү хүмүүс байгаад байгаа шүү дээ. Тэр хүмүүсийн ингээд бодлыг сонсонгууд тэгээ өөрийнхөө бодолтой ингээд харьцуулт хийж байгаа байхгүй. Гэхдээ би тэднэрт ерөөсөө өөрийнхөө бодлыг бас ингээд чи жоох хөвгтлөхөр чи ингэж бодоод ингэж хийж хэлдэггүй зүгээр л би дотроо эднэрийн ингэж бодож байгаа нь би ч гэсэн бас эднэрийн насн дээр яг л нэг иймэрхүү юм боддог ингэдэг байсан. Одоо би тийхээ болтон биш үү? Энэ яг адуултгууд окей. Насны намар гэж боддог ч юм уу. Тий. Бид нар ингээд өөртөө хамаагүй зүйл стресстэйгөө ингээд энэ хороо дэлхийн өрөндөн тэнэг хүмүүс нөгөө төрдгөөрөө төрн амьдралдгаар амьдрын тэнэг зүйлсээ хийсээр л байна. Тэгээ чи хэрвээ тэр хүмүүсийг үзээ хадаад байвал өөрөө л тийм биш байж байгаа. Тэгээ өөрийнхөө урдах ухаалаг юм хийгээл явчих. Тэгээ тэр хүмүүс зүгээр анхаарал өгж гинэ гэдэг чинь өөрөө асуудалтай байгаа. Хүмүүсийн асуудлыг өөр дээрээ асуудал гэж хүлээж аваад байвал өөрлөгөө өнгөх цаг болсон байна гэсэн үг. Ямар амар хэлвэ хөө. Тийм. За тэгж л хэлээ та. Nice. Миний сүулт хэлэх юм бол нөгөө босод хүнээс олж стресстэй, уурлаад, гомдоод, атаархаад дургуун хүрээд байж ядаад байвал чи амьдрахгүй байна гэсэн үг. Өөрийнхөө тэр хүнээс шалтгаалж амьдралаад тэр хүний яаж байгаагаас шалтгаалаад чиний амьдрал одоо урсаад байна гэсэн үг. Тэгэхээр хамааралтай байхгүй байцгаая. Гэтэ айгүй сонин зав. Бүх юм хамааралтай нь үнэн. Би биендээ нөлөөлдөг. Нарсаар өдөр шөнө бүх юм хамааралтай ингээд жаргалж совлоо ээлжилдэг. Гэтэ чиний нөгөө мэдрэмж бидний мэдрээд байгаа. Тэр бол хамаарахгүй байх хэвээр. Нөгөө сэтгэл санаа. Хин нэгний гаргасан үйлдэл ч юм хин нэгний decide шийдвэрээс болоод миний сэтгэл зүй өөрчлөгдөж байна гэдэг чинь би өөрийнхөө сэтгэл зүйг удирдахгүй тэр хүн миний сэтгэл зүйг удирдаад байна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр өөрийнхөө сэтгэл зүйг гартаа авцгаая. Тийм удирдуулан гэсэн манипулятэнд орсон байна гэсэн. Яа. Тэгэхээр бидний сэтгэл зүй бидний гарч зөвхөн бидний гарт өөр хэнийх ч биш.